Бус байгуулагчны 819 ардын хувьсгалын түүхэн яруу алдарт 104 жилийн Дорнод аймгийн Баянтүмэн сүм үсхэн байгуулагчны түүхэн яруу алдарт 66 жилийн баяр наадам зориулсан хурдан дааганы уралдаанд за шанд сорих хурдан хүлгүүд гарааныхаа ногоонд хөрвших ард нэгэн зэрэг сайхан эгнэж байна. Хурдан дааганы уралдаанд газар газраас хурдан шандас за 43 даагийн хүү бүртгүүлээд гарааныхаа ногоонд хөрвшихад эгнэсэн байна. За хэдхэн мөчийн дараа хурдан дааганы уралдаан гарааныхаа төхөөрөмжин дээрээ сэргэнэ. За энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр за өглөө хурдан азарганы уралдаан соёолон шүдлэн за сүүлийн одоо энэ дааганы уралдаанаар өндөрлж байна энэ өдрийн баяр цэнгэл наадам. За 11-ний өдөр маргааш Баянтүмэн наадмын их нас хязаалангийн уралдаан мөн гарна. Уралдаан болно. За ингээд үндсэндээ хурдан даагануудыг бүгдийг сайхан эгнүүлээд тогтоож байгаа тайван байлгаж байгаад за төхөөрөмжөө тавина. За морь тавиач нарыг бүгдийг сайхан арагшлуулж байгаад энэ өдрийн баяр цэнгэл наадмыг дэгдээ журамтай ёслол төгөлдөр сайхан зохион байгуулахад гүн туслалцаа үзүүлж байгаа зэвсэг түвшний 327 дугаар ангийн бие бүрэлдэхүүн албан хаагчид энэхүү баяр наадам дээр хамтран ажиллаж байгаа. За мөн энэхүү баяр наадмыг гардан зохион байгуулж байгаа Дорнод аймгийн Баянтүмэн сумын засаг даргын тамгын газрын ажлын алба за Баянтүмэн хурд морь спорт уяжтай холбооны тэргүүн тэргүүлэгч гишүүдэд за онцгойлон анхаарч ажиллаж байгаа гэхэд дуулгахад та бүхэндээ таатай байна. За Дорнод аймгийн Баянтүмэн сум үүсгэн байгуулагчны түүхэн яруу алдарт 66 жилийн ойн баяр наадмын хурдан 6 насны морьдын уралдаан за мөн хүчит үхийн барилдаан нээлтийг одоо Дорнод таатай телевиз эх орон даяар шууд дамжуулан үзүүлж байгаа. За ингээд үндсэндээ нэг даага ирж байна. Тэр даагийг оруулаад за хурдан дааганы уралдаан гарааныхаа төхөөрөмжин дээрээс эргэнэ. За даага гэдэг аргагүй адын хурдтай амьтан байдаг. За нэг номертой Дорнод аймгийн Баянтүмэн сумын 3 дугаар ангийн арьяат Од сүрэнгийн мөнх оргилын сартай халтар даага. За энэ зуны наран дээр одоо хавраас эхлээд бага наадамд одоо 3 удаа айрагдсан байгаа. Бас л одоо шандастай хурдан дааганы тоонд одоо Баянтүмэн сумаас орж байгаа. За мөн одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын 1-р ангийн арьяат Түмэн өлзийн нэм даваагийн болох хяналт аваад хий. Хар дааг марцсан байгаа байна. За энэ хар дааг бас бага наадамд бас одоо хоёр айрагдсан ийм амжилттай даага байна. За Дорнод аймгийн Халхгол сумын 3 дугаар ангийн арьяат Жамсран Доржийн Батамгалангийн бүлтэн завдар даагмарцсан байна. Халхгол сумын зүүн бүсийн урдан даагны уралдаанд айргийн тавд уралдсан байгаа. За хорж билүү. За яваараа яваараа эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт үзэгчдээ. Дорнод аймгийн Баянтүмэн сум үүсгэн байгуулагчны түүхэн яруу алдарт 66 жилийн ойн баяр наадмыг Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт бие Зандан малын хэлрүүгийн хээр даага энэ өдрийн баяр цэнгэл наадмыг гараад хоширч байгаа харагдаж байна. За тархины тагтайгаа сайхан эгнээд явчаараа. 07 номертой марцсан хээр даага мөн тархилаад гараад ирсэн байна. Дорнод аймгийн Чойбалсан сумын 3 дугаар яриад Энхнарангийн Мөнх амгалангийн сартай хээр даага энэ өдрийн баяр цэнгэл наадмын тархины 3 дааган дээр тархины 3 даага манай зураглаас сайхан харуулад байгаараа. 22 номертой марцсан хүрэн даага тархины 3 даагтай хоширч байгаа харагдаж байна. 22 номертой марцсан Дундговь аймгийн сайн цагаан сумын харьяат хангайн Балжаргалын хүрэн халзан даага энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдааны хамгийн зөв буруу талд нь хул цээжвчин нэвнэтэй гараа зувларсан байна. За энэхүү хурдан даагны уралдааны өнгөн дээр 07 номертой марцсан Дорнод аймгийн Чойбалсан сумын 3 дугаар яриад Энхнарангийн Мөнх амгалангийн хээр даага энэ өдрийн баяр цэнгэл наадмыг одоо хөтөлсөн байна. За гурван даагч одоо энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр одоо хангилсан сумнаас цойлсон он шиг одоо аргагүй нэг хурдан байгаагаа илэрхийлж байна да. За арагшаа суугаад арынхаа даагнуудыг сайхан харуулнаа. За энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдаан 12 км-ийн алсаас одоо шандас сорж байгаа. За энэ өдрийн баяр цэнгэл наадам өчигдөр хур бороо хурмас тэнгэр хуруу хайрласан болохоор одоо жоохон хөндлөнгийн тоостой ийм сайхан наадам болж байгаа. Гэхдээ одоо морь хүүхэд ирсэн мэнд ийм сайхан наадмыг Баянтүмэн сумын ажлын алба ёслол төгөлдөр сайхан зохион байгуулаж 111 номертой марцсан 10 хэдэн даагыг сайхан хүрэн дааг өнгөссөн байна. Жоохон ойртоод энэ зам руугаа ороод дагмаар байна да. Арай л хол яваад шиг байна. Дорнод аймгийн Баянтүмэн сумын 4-р яриад Сэвжигмагийн Нэмсрэнгийн бордог энэ өдрийн баяр цэнгэл наадмын хамгийн зөв талд нь байна. Тэг 11 номертой марцсан сайхан хүрэн дааг арын хэдэн бөөм даагныг өнгөссөн байна. Хүрэн даага Дорнод аймгийн Халгуй сумын Ганбатын Нямжавын одоо хүрэн даага энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан дааганы уралдааны арын хэдэн даагийн хөнгөсөн айргийн дөрөв дээр гарч ирсэн байна. 01 номертой задгай дэлдээ сайхан хүрэн даага гараад ирсэн байна. Сартай халтар даага юм уу да. Дорнод аймгийн Баян түмэн сумын харьяат 3 дугаар яриад од сүрэнгийн мөнх өргөлийн сартай халтар даага энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан дааганы уралдааны айргийн 4 5 дээр гарч ирсэн байна. За энэ дэлгэцэн харагдж байгаа сайхан 09 номертой халтар даага гараад ирсэн байна. Зүүн талынхаа гуяны онхорхой дээр мон тамгатай юм уу да. Мөө тамгатай Дорнод аймгийн Хөлөнбойр сумын харьяат за Дорж жамцын мөнх сумын алдар зүгээр Дорж жамцын мөнх хурдан хээр даага за 5 6 6 дээр гарч ирсэн хийн дээр угшиж байна. За энэ нэг одоо хүүхдгүү зориудаар одоо сул тавьсан хонгор даага одоо араас орж ирлээ дээ. За түүний ард талд нь жижигхэн шарга даага орж ирсэн байна. Ягаан гуцтай харин мөнх зоригийн идэр зоригийн шарга даага одоо ширүүхэн хөлтөө орж ирээд одоо нийллээ. За Чулуун хүүгийн халтар даага орж ирж байна. Дорнод аймгийн Баян түмэн сумын аймгийн алдарт туяач Эрен барын хүү Чулуун хүүгийн халтар даага энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан дааганы уралдааны 8 9 дээр орж ирсэн бол хамгийн наад талд нь 37 номертой сайхан хүрэн даага орж ирсэн байна. 37 номертой энэ 37 номер ч одоо энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр одоо бүртгэгдээгүй санаж явах юм да. За хүрэн даага бол одоо өнөөдрийн баяр цэнгэл наадмын хүрэн даага аргагүй сайхан хурдан байна. Түүний урд талд нь 01 номертой морцсон. За аймгийн алдарт туяач Чулуун хүүгийн за хүр халтар даага байна. За гурван энэ хэдэн даагтайгаа сайхан эгнээд байгаарай. 309 номертой хүрэн даагтайгаа эгнэчмээр байна да. За 377 номертой морцсон сайхан шаргал даага гараад ирсэн байгаа. Энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр хурдан даагны уралдааны Дорнод аймгийн Баян түмэн сумын 1-р Цэвэг зүвгийн идэр зэргийн шаргал даага байна. Түүний ард талд нь 309 номертой сайхан халтар даага гараад ирсэн байна. 309 номертой халтар дааган дээр даагийг харуулад байгаарай. За шогон урагшлаа энэ хэдэн даагтайгаа сайхан эгнэчмээр байна. 309 номертой морцсон Дорнод аймгийн Баян түмэн сумын 4-р яриа Сугарын Дашцэвгийн 309 номертой морцсон сайхан хар даага одоо тэр хамгийн өнгөн дээр байгаа харагдаж байна. 141 номертой морцсон цавдир даага байна да. За энд хэдэн даагтай яг сайхан зэрэгцээрэй. За 141 номертой морцсон за засмал дэлтэй сайхан цавдир даага наад талд нь гараад ирсэн байна да. Ногоон дуулгатай хүүхэдтэй сайхан ногоон гуцтай хүүхэдтэй цавдир даага жижигхэн цавдир даага 141 харин бүртгэлээр одоо байхгүй байна да. За түүний ард талд нь одоо энэ нэг хул дуулгатай хүүхэдтэй сайхан хүрэн даага мөн гараад ирсэн байгаа харагдаж байна. Хүрэн даагны номер 31 номертой хүрэн даага гараад ирсэн байна. Шар зовчин нэмнэтэй Дорнод аймгийн Баян түмэн сумын дөрөвдүгээр яриад аймгийн алдарт туяач Мандахын баяр магнагийн янзан хүрэн даага энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдааны 16 7 дээр тэн дунд талаар шургалаа. 950 номертой задгай дэлтэй сайхан халиун даага гараад ирсэн байгаа харагдаж байна. Тэр дунд талд одоо хүүхэд нь унаач хүүхэд нь сайхан шанаараа оруулаад байгаа харагдаж байна. 950 номертой морцсон Архангай аймгийн Төвчрүүлэг сумын алдарт туяач Батзуурын Бат-Оргилын бор дааг байна. За бор дааг гэж бүртгүүлсэн байхын халиун дааг л одоо харагдаад байгаа шиг байна да. 141 номертой морцсон Дорнод аймгийн Хэрлэн сумын 9 дугаар яриад Батмөнхийн анх хоёрын цавдир халзан дааг энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдааны 5 6 9 11 2-ын буйран дээр байгаа байна. За урагшлаад байгаарай. За урагшлаад тархиныхаа даагнуудыг нэг харуулнаа. За үндсэндээ тархины хэдэн даагны ар талын 15-аас одоо 19-д явж байгаа хурдан даагнуудыг 5 даагийг даагвал бөөн дүүхэн юм байна. За энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдаан бол аргагүй сайхан үзүүштэйгэн сайхан уралдаан болж байна. 09 номертой сайхан хээр дааг одоо гарц зулраад байсан Дорнод аймгийн Хөлөнбойр сумын мөг зай сумын алдарт байж мөг заяагийн хээр дааг энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдааны 5 6 7 8 9 дээр байгаа байна. 136 номертой хамгийн зөв талд нь тод улаан шар хувцастай хүүхэдтэй сайхан задгай дэлтэй хүрэн дааг гараад ирсэн байна. 136 номер энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр Дорнод аймгийн Алхах сумын 3 дугаар яриад Жамсран Нөржин Батамгалангийн бүлтэн цавдир дааг одоо бүлтэн цавдир дааг аргагүй нэг эртэхэн байгаа маань да түргэнхэн хөлтэй байгаа юм байна. За тархины таван дааган дээр одоо бүлтэн цавдир дааг одоо аргагүй очиж магадгүй юм байна да. Дорнод аймгийн Алхах сумаас ирж оролцсон. За цаад талд нь одоо шар цавчийн нэмнээтэй Чулуун хүүгийн халтар дааг байна. За 01 номертой Чулуун хүүгийн халтар дааг байна. За Чулуун хүүгийн халтар дааг одоо 8 9 9 дээр гарч ирсэн байна. За унаа чинь одоо наад талын дөрөв нь одоо суларчсан дөрөв холбоос нь одоо тасарсан байх шиг харагдаж байна. За урагшлаад байгаараа. За халтар дааг одоо ингээд жоохон явуулаад байх юм бол одоо бүлтэн цавдир даагтай нийлүүлээд холбочих юм бол одоо тархиндаа уралдах одоо бүрэн магадлалтай байна. За урагшлаад байгаараа. Унаа чинь одоо хашир хөвгтэй шиг байна. Чулуун хүүгийн халтар дааг энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдаан дээр одоо сайхан сэрэгхэн хийн дээр яваад байгаа байна. Бүлтэн Дорнод аймгийн албан сум яриад бүлтэн цавдир дааг энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр одоо нэлээн ширүүхэн харцтай одоо шийдэмгий уралдаж магадгүй юм байна да. Унаа чинь одоо их л явуутхан байгаа байна. 37 номертой мордсон тод улаан шар үстэй хүүхэд ногоон цайжвчийн нүнэд хүрэн тагын харуулад байгаарай. 37 номертой мордсон Дорнод аймгийн Эрлэн сумын 3 дугаар ангийн Өлзий аймгийн алдарт байж Өлзий отгийн Ганбаатарын хүрэн даага байна. За хүрэн таагны зүүн талын агуйны онгорхой дээр мөн тамгатай. За бас л одоо мөн тамгыг одоо үчид сайхан харж байгаа хүрэн даага байна. 22 номертой мордсон өсгий цагаан хүрэн даага хүрээ халзан даага гараад ирсэн байна. За Дорнод аймгийн Дундговь аймгийн Сайн цагаан сумын Хангайн Бажаргалын хүрэн халзан даага энэ өдрийн баяр сэнгэл наадмын хурдан даагны уралдааны 6 7 дээр одоо хоёр даага холбоотойгоо байна. За да хүрэн халзан даагыг Хангайн Бачаргалын хүрэн халзан даагыг одоо их л одоо сайхан явуудхан баг байна. За хээр даагтай зэрэгцээд байгаа. 022 номертой мордсон хээр даагтай. За энэ өдрийн хурдан даагны уралдаан бол аргагүй сайхан уралдаан болж байна. Энэ 02 22 номертой мордсон Дорнод аймгийн Баян түмэн сумын харьяат 25 22 юм байна да. 22 ч одоо хүрэн халзан даага нэг мордсон байна. 25 номер юм уу да. Дорнод аймгийн Баян түмэн сумын харьяат аймгийн алдарт бай Зандан балын хэлийн үгийн хээр даага. Энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдааны айргийн дөрөв дээр за 3 айргийн дөрөв дээр хүүхэдгүй хонгор даага байна. За урагшлаа тархиныхаа 3 даагтай сайхан эгэж гинэ. За ардын хувьсгалын түүхэн яруу алдарт 104 жилийн Дорнод аймгийн Баян түмэн сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 66 жилийн ойн баяр наадмын сүүлийн дөрөв дэх насны дөрөв дэх нас 10 10-ны өдөр зохион байгуулж байгаа даагны уралдаанаар энэхүү 10-ны өдрийн энэхүү өндөрлөнө. Хурдан даагны уралдаан 12 км-ийн хасаа шандас орж байгаа. За 12 км-ийн хасаа шандас орж байгаа. Үндсэндээ бараан дээрээс барааны 6 дээр гарааны 6 дээрээс эргээд 5 6 км явж байгаа шиг байна. 0.11 номертой мордсон сайхан хүрэн даа гарсан захиас сайхан таргинд дурлцсан да. Дорнод аймгийн Халахгүй сумын 2 дугаар яриад Ганбат эмчийн хүү Нэмжавын хүрэн дааг байна. За хүрэн дааг бол одоо нэвтгэн сайхан хөлөрч гисэн. Унаа чинь одоо сайхан золоог нь атгаад арчихсан байна. Их л одоо шийдэмгий. За унаа чинь одоо хөдөлгөө тархины хоёр даагтайгаа одоо явтарж уралдаж магадгүй юм байна. За тархины хоёр даагтайгаа эгэнэ. За Дорнод аймгийн Халахгүй сумын харьяат Нямжавын хүрэн дааг байна. За Нямжавын хүрэн дааг одоо ер нь тархины хоёр даагтайгаа очиж одоо уралдаж тун магадгүй юм байна да. Дагтай баг шиг байна. За ер нь энэ өдрийн баяр цэнгэл наадмын за Баян түмэн сумын морь барааны газрын зам бол ерөнхийдөө бол гайгүй зөөлөвтөр ийм зам байгаа. За гэхдээ олон жил морь болцсон жоохон хатуурсан байж магадгүй. 07 номертой мордсон сайхан хээр дааг аман үзүүн дээр. За Дорнод аймгийн зүүн талынхаа гуйны онгорхой дээр сартай долоо тамгатай юм байна да. Дорнод аймгийн Чойбалсан сумын 3 дугаар яриад Энх нарангийн мөнх амгалангийн хээр дагаман үзүүн дээр. За Дорнод аймгийн Алхах сумын 2 дугаар 3 дугаар яриад за Нямжавын хүрэн даагыг одоо тэр дунд талаар аман хүзүүн дээр одоо ширүүхэн хөлдөө нийлүүллээ да. За халдар даагны дашаагийн дэрлээтэй. За хүрэн даагыг бол одоо хашир унаач одоо яг л сайхан жолоог нь атгаад арчихсан байна да. Аргагүй одоо хашир унаач хөдлөх болоогүй. Тэгтээ одоо жолоог нь сайхан тунцуулаад энэ хүрэн даагууд одоо уралдаж сурцсан дааг шиг байна да. Дорнод аймгийн Халахгүй сум яриад Ганбатын Нямжавын хүрэн дааг байна. Битүү дааг энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр одоо анхныхын дахил авах шиг байна. За 01 номертой халтар дааг энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдааны чиглүүлэгчийн үүрэг гүйцэтгэж анх хамгийн анхан эхэлж бүрдгүүлсэн арга даргагүй одоо хурдан гэдгээ мэдээл одоо эзэн үеэж нь одоо бүрдгүүлсэн байх шиг байна да. Сартай халтар дааг Дорнод аймгийн Баян түмэн сумын 3 дугаар яриад Од сүрэнгийн мөнх өргөлийн халтар дааг за Бямбадоржийн төр мөнхөө унж хурдлуулж байгаа. За чих нь одоо сайхан мөнхийн мөнхөд урагшаа байна. Энэ тамга нь одоо жагттай он гэж одоо зүүн талынхаа гуйны онгорхой дээр тамгатай байх шиг байна. Од сүрэнгийн мөнх өргөлөө чи унган тамга байхаа. За наадлынх нь амыг одоо арай л одоо унаа чинь одоо нааш наад руу надад арай л татаад байх шиг байна. За арагшаа суунаа. За Од сүрэнгийн мөнх өргөл уяач одоо энэ өдрийн баяр цэнгэл наадам дээр за азарга соёлон шүдлэн дээр одоо их л одоо морьдууд нь таргин дурлаад байсан. За энэ өдрийн сүүлийн даагны уралдаан дээр халтар даага өнгөрсөн байна. Айргийн 3 дээр нь 20 07 номертой мордсон Дорнод аймгийн Чойбалсан сум яриад мөнх нарын мөнх амгалангийн халтар даага. За цаад талаар нь одоо аймгийн алдарт бие Зандан балын хилэн үгийн халтар дааг хээр даагыг одоо ширүүхэн хөлдөө таван даагтайгаа зэрэгцмээр байна да. За аваачаад одоо айргийн 3 дээр нэвтгэн орууллаа. Хүүхэдгүй хонгор дааг одоо хамгийн буруу талд нь байна. За мөнх амгалангийн хээр дааг айргийн 5 дээр 136 номертой мордсон цавдар дааг. За бүлтэн цавдар даагч одоо энэ ороод ирсэн байх шүү дээ. Шар хустай хүүхэд хар уулгатай хүүхэд 136 номертой сайхан хүрэн дааг цаад талаар хамгийн буруу талаар одоо айргийн 3 руу орж явах шиг харагдаж байна. 136 номертой мордсон Дорнод аймгийн Халахгүй сумын 3 дугаар гэрээ Жамсран Батамгалангийн бүлтэн цавдар дааг. За Халахгүй сум зохион байгуулагдсан зүүн бүсийн хурд уралдаанд одоо айргийн 5 хурдалсан байгаа. Бага наадамд нэг түрүүлсэн байгаа. Аргагүй шийдэмгий дахилтай хүрэн дааг энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдааны Жамсрангийн Батамгалангийн одоо цавдар даага бүлтэн цавдар даа аман хүзүүн дээр гарч ирлээ. За одоо за арагшаа сууна. Арагшаа суугаад арынхаа даагнуудыг харуулнаа. За нэг суугаа тэгээд одоо ардынхаа даагнуудыг харуулахад за 5 4 5 дээр одоо. 07 номертой Энх амгалангийн халтар дааг. Түүний ар талд нь 37 номертой марцсан Дорнод аймгийн Баян түмэн сумын харьяат, Хэрлэн сумын харьяат аймгийн алдарт явж Өлзийн утгийн Ганбаатарын Хэрлэн халдвартай байгаа. За, энэ арынхаа таванд бөөн даагийг харуулчаа. Тэгээд урагшлахад бараг болох ба. За, энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан дааганы уралдаан бол аргагүй сайхан үзүүштэйхэн сайхан уралдааныг үзүүлж байна да. За, гарсан цагаасаа их сайхан тархинд дурлачихсан Дорнод аймгийн Баян түмэн сумын аймгийн алдарт туяач 90 барын хүү Чулуун хүүгийн алдартай одоо энэ хийн дээр яваа байна да. Улаа чинь одоо дөрөв нь мултарсан болохоор одоо их одоо явуулж чадахгүй байх шиг байна да. За, түүний ард талд нь Цавдар халзан даага одоо хэвээр явах шиг байна. 141 номертой марцсан Цавдар халзан даага одоо Дорнод аймгийн Хэрлэн сумын Батмөнхийн анх хоёрын одоо хүрэг халзан даага 309 номертой марцсан Дорнод аймгийн Баян түмэн сумын дөрөвдүгээр өгээр Сугарын Дашцэвгийн хар дааг байна. За, хүрээ халзан даага дөрөв дээр мон томхтой марц мөө томхтой марц гарц урлаа зарсан хээр дааг байна. За, ингээд одоо үндсэндээ 5 6 7 8 9 10 11-ийн даагануудыг манай зураглаачийн доронд харуулж байна. За, наач одоо зураглалт орондоо 309 номертой марцсан Дорнод аймгийн Баян түмэн сумын яриад дөрөвдүгээр яриа Сугарын Дашцэвгийн хар дааг одоо 5 6 7 8 9 дээр байна. 8 дээр одоо Чулуун хүүгийн халтар дааг байна. За, ингээд хурдан дааганы уралдааны тархины дааг одоо хийморийн овоон дээр за орж 7 дээр за хүүхэдгүй нэг даагаа гасаад одоо 7 дээр авах шиг байна. За, урагшлаад одоо араас одоо саарал дааг одоо миний ширүүхэн орж ирж байгаа шиг байна да. 141 номертой за одоо шууд тархиныхаа даагтай очъё гэж яа сайхан араас нь явж байгаа. 141 номертой марцсан Дорнод аймгийн Баян түмэн сум яриад Эрдэнэ сум яриад анх хоёрын цавдар халзан дааг байна. За, цавдар халзан дааг ч одоо ихэн сайхан дээр уралж байна. 309 номертой марцсан Сугарын Дашцэвгийн хар дааг, Чулуун хүүгийн халтар дааг 07 за халтар дааг за хоёр дааг ерөнхийдөө араас орж ирлээ дээ. Яа халтар дааг за хоёр араас одоо 309 номертой марцсан Сугарын Дашцэвгийн халтар дааг за дөрвөн даагийн хөдлөгсөн 445 мильтэй тарлаад байна да. Яа, энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан дааг бол аргагүй сайхан үзүүштэйхэн уралдаан болж байна да. 37 номертой марцсан Дорнод аймгийн алдар туяач Өлзийн утгийн Ганбаатарын хүрэн дааг байна. За, үндсэндээ 5 6 7 8 9 даагнууд одоо энх амгалангийн халтар хээр дааг одоо үлдэж байх шиг байна. Энэ дөрвөн даагта хийморийн овоо гарч ирээд үлдэж байна. За, 5 6 7-гийн даагнуудын манай зураглаачийн дуран жоохон ойртоод харуулах боломж байна уу да. За, ингэсийгэд одоо дагаа явчихад болох уу хаа. 309 номертой марцсан Сугарын Дашцэвгийн хар дааг 7 дайр. За, түүний урд талд нь 0 1 номертой марцсан Чулуун хүүгийн халтар дааг 6 дайр 6 5 6 гээд яваад байна. 37 номертой марцсан аймгийн алдар туяач Өлзийн утгийн Ганбаатарын цавдар дааг үндсэн дээр нэг дөрөв дээр байна. За, ингээд урагшлаад одоо арынхаа тархиныхаа даагнуудыг харуулъя. За, энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдаан бол аргагүй сайхан үзүүштэйхэн сайхан уралдааны болж байна. 5 6 7 7-гийн дааг урагшлаад хахад тархины дөрвөн даагтайгаа игэнч арай үлдчих шиг боллоо. За, 5 6 7-гийн даагнууд одоо хоорондоо холбоотойгоо байна. M3 дааг одоо ингээд орчих юм бол одоо аль нь ч одоо айрагд хүрэх магадлалтай байна. Гурвуулаа одоо сайхан арын даагнууд одоо нэлээд ширүүхэн байгаа да. Арын даагнууд нөмрөөд авах юм бол бас одоо хэцүү. За, ингээд үндсэндээ барианы газар эндээс одоо километр гарантай хугацаа үлдсэн байна да. За, ийхүү Дорнод аймгийн Баян түмэн сум үүсгэн байгуулагдсны Түүхэн яруу алдарт 66 жилийн он баяр наадамд зориулсан хурдан даагны уралдааны тархины дөрвөн дааг одоо их хол салсан байна да. Арынхаа даагнуудаас 400 метр, 3 400 метр хэрээтэй. 025 номерт аймгийн алдарт бай Зандан малын хийглэн үгийн хээр дааг, түүний урд талд нь бүлтэн цавдар дааг 136 номертой марцсан Жамсрангийн Бат амгалан бүлтэн цавдар дааг арийн 3 дээр 011 номертой марцсан хүрэн дааг аман хүзүүн дээр гарч ирсэн байна. 011 номертой Ганбатын Нямжавын хүрэн дааг байна. Сумын алдарт туяач Халахгүй сумын 2 дугаарыг яриад Ганбатын Нямжавын хүрэн дааг байна. За, алдарт одоо Дорнодод алдарсан Ганбатын хэмжээнд хүү Нямжавын одоо хүрэн дааг. За, хүрэн дааг одоо ер нь гарсан цагаасаа их сайхан тархинд дурлачихсан та бүтэн биеийн сайхан хөлөрч ирсэн. Унаа чинь одоо айхтар одоо за хоёр даагыг араас хөдөлгсөндөө за хоёр даагыг аймгийн алдарт туяа Зандан болын хэлийн үгийн хээр дааг одоо бас л одоо нэг янзах шиг хийстэй дааг байна да. За, дэлийн одоо яг л одоо ахар хэлэнд нь одоо тулгаа дарчихсан. За, энэ хээр даагч одоо өнөөдөр гал гаргаж магадгүй байна да. Сая одоо хурдан соёлонгийн уралдаанд за хээр соёлоо аман хүзүүнд турлгасан байгаа. Хээр дааг нь дахиад одоо гараад ирсэн байна. Хээр адуу ухаан адууны аргагүй үүдтэй айл юм байна. Аймгийн алдарт туяа Зандан малын хэлийн хүү гэж. За, наад талаар нь одоо Дорнод аймгийн Халахгүй сум яриад Ганбатын Нямжав эмчийн одоо Ганбатын Нямжавын хүрэн даагыг хөдөлгөсөн да. За, гурван даагны хувьд одоо аргагүй сайхан үзүүштэйхэн сайхан уралдаан болж байна да. За, 01 номертой халтар дааг бол өнөөдрийн наадамд одоо тун хурдан байгаа маань. Од зүрэнгийн мөнх хориглийн. Халтар даага өнгөн дээр хэвээрээ байна. За аймгийн алдарт бай. За Занданмолын хөлийн хүүгийн хээр дагыг одоо нааслаар нь одоо дахиад одоо аваачсан. За 01 номертой морцоо Од сүрэнгийн мөнх өргөлийн хүрэн халтар даага бол өнөөдрийн наадам тун хурдан байгаа байна. За аргагүй хурдан байгаа байна. 3 дээр одоо хүрэн даага одоо нэг үлэн завдсан да. Сая одоо арай л эрт одоо Нямжавын хүрэн даагыг хөдлөгч шиг боллоо доо. Гэхдээ арын даага одоо нэлээн зайтай хоорондоо одоо нэлээн зайтай байх шиг байна. За 025 номертой марцан Дорнод аймгийн Баян түмэн сумаарад аймгийн алдарт бие Занданбалын хөлийн хүүгийн хээр даага аман хүзүүн дээр байна. За тархиныхаа даагтай эгэнчнэ. Од сүрэнгийн мөнх өргөлийн халтар даагтайгаа эгэнчээрэй. За энэхүү ардын хувьсгалын түүхэн яруу алдарт 100 жилийн тулгар төрийн 2234 Их Монгол улс байгуулагдсаны 819 ардын хувьсгалын 103 жилийн Дорнод аймгийн үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 94 жилийн Баян түмэн сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 66 жилийн он баяр наадын хурдан даагны уралдааныг Дорнод аймгийн Баян түмэн сумын 3 дугаар анги од сүрэнгийн мөнх өргөлийн халтар дааг бага наадамд 3 удаа хайрагдсан байгаа даа. Сайхан зэрэгцээд л яваад байгаарай. За Бямбадоржийн төр мөнхүү унж хурдлаж байгаа үзэгчдийн үзүүрлэн өнгөсөр барааны 6 руу орж ирлээ. За тархи шууд очижээ, очоо зогсчоо. За энэхүү Баян түмэн сумын үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 66 жилийн ой баяр наадам зориулсан хурдан даагны уралдаан барианд орж ирэхэд Баян түмэн сумын 3 дугаар ангийн харьяат од сүрэнгийн мөнх өргөлийн халтар даага өнгөсөр барааны 6 руу орж ирлээ. За халтар даага энэхүү түрүүллээ. Хонгор даага хүүхэдгүй хонгор даага түрүүлсэн. За аймгийн алдарт бие Занданбалын хөлийн хүүгийн хээр даага аман хүзүүнд хурдлаа. За айргийн 3-т гарсан цагаас их сайхан тархинд дурлцсан Дорнод аймгийн Халах сум яриад Ганбатын Нямжавын хүрэн даага одоо аргагүй хурдан гэдгээ баталж энэ өдрийн баяр цэнгэл наадамд айргийн 3-т хурдлаа. За айргийн 4 дээр 136 номерт орсон гарсан цагаас их сайхан тархинд дурлцсан Бүлтэн цавдар даага орж ирж байна. 136 номертой Жамсран Батамгалангийн цавдар даага айргийн 4. За 5 6-гийн даага ер нь хоорондоо тун ойрхон байна да. За айргийн 5-д одоо үүрсээр орж ирж байна да. 309 номертой морцсон халтар даага айргийн 5-д орж ирж байна. Гарсан цагаас одоо их сайхан тархинд дурлцсан да. 309 номертой Дорнод аймгийн Баян түмэн сумын сугарын дашцгийн халтар даага 5 6-ад 37 номертой морцсон аймгийн алдарт байж Өлзий нутгийн Ганбаатарын хүрэн даага 6 хурдлаа. За 7 дээр хүрээ халзан даага орж ирж байна. 141 номертой морцсон. Батмөнхийн анх хоёрын хүрээ халзан даага. 049 номертой хонгор даага. Энэ одоо нэлээн доохон талаас орж 8 9 10 хавьцаа орж ирж байна. За Чулуун хүүгийн халтар даага энэ орж ирж байна. За энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдаанд одоо Халахгүй сумаас ирж уулзсан. Бүлтэн цавтар даах хайрагдлаа. За. За сайн байна уу? Сайн байна уу? За баярлалаа. За цавтар даах энэ өдрийн баяр цэнгэл наадамд сайхан лавгай хайрагдлаа. Үзэгч олондоо сайхан үүрэг танилцуулаарай. За наа Дорнод аймгийн Халахгүй сумын алдарт байж Батторж гэдэг залуу байна өө. За хүрээ халзан даагныхаа удам хөгжлөө танилцуулаад урд өмнө одоо ямар амжилт үзүүлж байна вэ? За энэ цавтар даах сая Халах голд болсон бүсдөө таваар давхичаад ирсэн. Нэг сорилго уралдаанд түрүүлчихэд тэгээ гурав дахь уралдаанд энд ирж сайхан дөрвөөр давхлаа. Удам хөгжил нь. Удам хөгжил эх талаас өөрөө адууны унагаад эцэг талаас Завхандорж гэдэг ахын адуунд гүү тавьж авсан. За. Тийм. За баярлалаа. За баярлалаа. За энэ хоёр дахь. За яриа өгчих. За. Нааш ярах уу? Ийш ярах. За баяр хүргье. Хээр даага одоо аман хүзүүнд хурлууллаа. Үзэгч олондоо сайхан. Тэглээ. Энэ хээр даага маань Халах голын Занданболын хилээ хүүгийн унагаан адуу загаал тухайн төл байгаа. За хээр даага урд өмнө одоо ямар амжилт үзүүлж? За ер нь бол битүү даага да. Тэгээ Энэ өдрийн баяр наадам анхныхаа уралдаан. Тий анхны яг нэг овоонд нэг уралдсан. Тэгээ ер нь бол томоохон уралдаан анхны наадам наа. За. За, баяр наадмын сайхан зохион байгуулалт, баярын сэтгэлээ сайхан. Өө, Баян түмэнгийнхаа наадамд сайхан оролцож байна. Ер нь нийт наадамчдаа наадмын баярын мэндийг хүргэе. За, баярлалаа танд амжилт. За, баярлалаа. Нэрээ өгөхгүй юм шиг. Тэр явж байгаа биш үү? Муу биш үү? Муу. Наашаа эргэчих. Яриа авчих. За. За, баяр хүргье. Баян түмгийнхаа баяр наадамд даах хайрагдууллаа. Үзэгч олондоо сайхан өрөө танилцуулаа. Аа, намайг Ганбаатын Нямжаргал дахь аймгийн алдартай ойч хүн байна. Энэ би төрсөн ах Ганбаатын Нямжийн нэртэй марцаа өөрхөн даах. За, урд өмнө одоо ямар амжилт үзүүлжээ? Удам мэхлийн сайхан үзэгч олондоо сайхан сэвэг. Аа, нэг нь манай өөрийн унагаад эцэг нь аймгийн арсан болдیں Янзаг гэж хүр азрын төлөй бид авсан. Тэгээ сая гурав түрүүлчихээд ирсэн суманда овооны наадамд. За. За, энэ одоо энэ үд наадмын баярын сайхан сэтгэгдлээ үзэгч олондоо сайхан хуваалцаа. Аа, өрөөдөө сайхан байна. Нар урдсан сайхан өдөр байна. За, баярлалаа, та холон наадмаа сайхан. За, баярлалаа.